Үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг хүлээж авах боломжгүй байнамаа. За энэ цэцгийн дүгнэлт ямар агуулгатай вэ гэхээр иргэдийн хурлын төлөөлөгч гэмт хэрэг үйлдэлсэн тогтоогдсон тохиолдолд иргэдийн төлөөлөгчдийн хурлаар одоо хилцэж шийдвэрлэнэ гэсэн буюу одоо бүрэн эрхэнд тооцоолохын асуудлыг шийдвэрлэнэ гэсэн энэ асуудлыг бол үндсэн хуулийн зөрчсөн байна гэсэн юм агуулгатай шийдвэр гаргачаад байна. За энэ нь ямар учиртай вэ гэхээр ер нь засаг зарганы нэгж түүний удирдлагын тухай хууль дээр иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчийн бүрэн эрх дуусгах 8 үндслийг зааж өгсөн. За энэ 8 дотор бол одоо гэмт хэрэг үйлдэж одоо шүүхийн шийдвэр гарсан болвол нь огцруулна гэж байгаа. Энэ огцруулахтаа иргэдийн төлөөлөгчдийн хурлын хэлцэл шийднэ. За энэ бол ямар агуулгатай гарсан бэ гэхээр одоо хууль тогтоогчдын зүгээс ямар агуулгатай гарсан бэ гэхээр шүүхийн шийдвэр хилцэж байгаа асуудал биш юм. Шүүхийн шийдвэрийг зөв буруу гэдэг асуудлыг хилцэхгүй мэдээж. Энэ бол эцсийн шийдвэр шүүхийн шийдвэр. А гэхдээ тухайн хүн сонгогдсон одоо төлөөлөгчийн хувьд бүрэн эрхийг нь одоо дуусгах болох уу? Огцруулах асуудлыг иргэдийн хурлаар шийдэх нь зүйтэй. Хэрвээ ингэж шийдэхгүй шүүхийн шийдвэр гараад орчих юм бол дараагийн нөхөн сонгуул явах. За тухайн одоо төлөөллийг хүн амын одоо төлөөллийг хангахын асуудал чинь архагдад үлдчих гээд байгаа учраас энэ заалтыг бол оруулсан байгаа юм. Оруулсан. Ийм учраас одоо энэ парламентаас батлсан энэ хууль маань бол одоо үндсэн хууль нийцсэн хууляа гэдгийг би хэлэх гээд байна. За нөгөө төгөр энд бол огцруулах эсэх асуудлыг шийдвэрлэх гэж байгаа шүү дээ. Огцруулах асуудлыг шийдвэрлэх гэж. Одоо агуулга нь бас тийм. Тийм учраас иргэдийн хурлаараа хилцэн энийг огцруулна. Тэртээ дөрвөн хуулийн үндэслэл нь байгаа. Энэ юуны шүүхэн шийдрийг гаргасан учраас одоо чөлөөлөе огцруулъя гэдээ ингээд санал болтой явуулах ийм л дэнгийн процесс байгаа байхгүй юу? Түүнээс биш шүүхэн шийдрийг аваачаад зүг бурууг нь энд иргэдийн хурлаар ярих гээд байна гэж хэлсэн юм ойлголт төрөөс яваад байгаа шүү. За энэ бол иймгүй гэдгийг одоо хэлээ. Тэгээд ийм учраас энэ төцийн шийд дүгнэлтийг бол хүлээж авах боломжгүй байна гэдэг хэлээ. Санал хэлчихлээ тийм ээ. За, цэрин плен даваас руу шүү.